Тэгээд сонгоод тогтоо багууд байраа эзлээд ширээн дээрээ суунгууд тестүүдийг хараад өгнө. Тестүүдээ бүгдч дуусаад дараа чинь тэмцээнд шууд орно гэсэн. Бичлэг техникийн ажилтнуудын ур чадвар 2023 тэмцээн байгаа. Энэ маань олон сувг дамжуулагчтай холбооноос зохион байгуулж байгаа анх дахь тэмцээн. Гэртчэн аваачхын тулд 8 компани технологиудын ялгаа мөн 8 компани бичлэг техникийн ажилтнуудын ур чадварыг харуулах зорилготой. Манай шинжлэх ухааны технологийн сургууль бол 13 бүрэлдэхүүн сургуультай. За одоо тэрний нэг нь бол манай мэдээлэл холбоо технологийн сургууль. За сүүлийн үед бол инженер гэдэг бол улс орныг авч явдаг ганц боловсон хүчин. Тэгэхээр бид нэр бол энэ чиглэлдээ манай шинжлэх ухааны технологийн сургуулийн тусгайлан ажиллаж явдаг. За тэр дундаа бол манай мэдээлэл холбоо технологийн сургууль бол 14 мэрэгжлийн 14 хөтөлбөрийн 21 мэрэгжлэр нийслэлтэй авч байгаа. За одоогор бол 2800 оюутантай 160 гаруй багш, профессор багш ажилтнтай ийм үйл ажиллагаа явуулж байгаа. За өргөмжлөл. Монголын олон сувг дамжуулагчтай холбооны гишүүн байгууллагын инженер техникийн ажилтнуудын дунд зохион байгуулсан ур чадварын тэмцээн 2023 амжилттай оролцож улмаар эзэлсэн тул өргөмжлөл мөнгө шагналаа шагнав. Шинэ сансар компани. Ур чадварын тэмцээнд амжилттай оролцож дэв байр эзэлсэн тул өргөмжлөл мөнгө шагналаа шагнав. Юнишн компани. Найтаа оноо хөтлөөд бай. Амжилттай оролцож тэргүй байр эзэлсэнд бол өргөмжлөл мөнгө шагналаа шагнав. Дидиш компани. Дидиш компани 88 оноогоор нэгдүгээр байна.